Аврын харшилтай өдрүүд дуусч, найрсаг зуны налгар өдрүүд эргэн ирсэнтэй холбогдуулан эрхэмсэг даханчууд та бүхнийг Дархан Уул аймгийнх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн шинэ үе шин сонголт шоу арга хэмжээнд хүлцэн ирэхийг урьж байна. Эх хотын залуусыг дөргиосон энэ зуны хамгийн анхны задгай шоу арга хэмжээ 2014 оны 6-р сарын 5-ны өдрийн 14 цагаас Хуучин Дарханд байрлах мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн өмнөх талбайд болно. Шоу арга хэмжээнд урилгаар дуучин Анхууш, Базух, Амит Хөгжмийн Дрим хамтлагууд оролцож айдуугаан өрөх болно. Охид залуучууд, эцэг эхчүүд та бүхнийг олон арван сүрприз, азтай оролцогчийн шагналууд хүлээж байна. 6-р сарын 5-нд 14 цагаас сургуулийн өмнөх талбайд уулзцгаая.